За нөгөө 1000 subscriberтай болохоор нэг азтан тодруулна гэж ярьсан байгаа. Нэг гэн 5 азтан. Тэгээ тэр 5 азтангаа тодруулахаа мартцсан байна. Тэгээ одоо гээс тодруулчих гэж бодоод лайв хийж байна. За нөгөө 1000 subscriberтай болохоор сайн уу 10 хоног өнгөрцөн байсныг анзаараагүй шүү. Уучлаарай. Тэгээд нэг хүн комент хийчээ тэгээд скин санаад шууд Aztangaa тодруулъя гэд ороод ирлээ. За сайн. За тэгээд газ Aztangaa тодруулчих тэгээд. За юмнууд харагдчихэв нэ би энд гайгүй юм шиг байна те. Энийг дууг наач. Азтан 5 хүнд $20 өгч байгаа. Нэг их тийм амар том бэлэг биш шүү. Зүгээр нэг бас гэртээ явахтай нэг талах цөөнийхөө мөнгөтэй юм да те. Нэг $20 цаа. За газ сонгоч ихний Aztangaa гин шууд харчих бөөнөр. За MB гинэ. Япон за баяр үргийн нэг продакт гинэ. За MB гээ залуу байл над руу Facebook-оор холбогдорой. Би тэмдэглээд авчээ. Facebook-оор холбогдорой. За ихний Aztan тодорсон шүү. Надад Facebook-оор холбогдорой. За одоо хоёр дахь нь уран цэцэг ууна гинэ. Итали юм уу Мексик гэд комент хийсэн байна. Тэгээд уран цэцэг ууна гэд энэ хүн над руу бас Facebook-оор холбогдорой. Ингээд хоёр дахь Aztan тодорлоо. Уран цэцэг ууна. За энэ дэр юу ингэчээ. За одоо 3 дахь Aztan гин. Үүлэв гинэ. Indian food бас гоё шүү. Зөндөө traditional хоолнол байдаг. Хийхэд амархан, жортой. За тэгээд интернетээр бас зөндөө байгаа гэж байна. За үүлэв гээд 3 дахь Aztan ингээд тодорлоо. Над руу та нар Aztan болсон хүмүүс юу байгаарай? Миний Facebook хаяглуу коммент юу чат бичээрэй. А тэгээд бас Facebook найзын өсөлт явуулдаг хүмүүс юу байгаа шүү. Ямар нэгэн профайл зураггүй нэг таних тэмдэггүй тиймэрхүү эвгүй өнөхтөд байх юм бол тэдний юуг нь авдаг байгаа шүү. Friend request-ийг авдаг байгаа шүү. За ингээ 3 дахь Aztan тодорсон шүү. Зүгээр миний Facebook-ийн хаяг юун дээр байгаа линкер байгаа. Тэгээд ороод зүгээр над руу мэлччих. Орон цэцэг онааг өөрөө үзэж ш тэ. Орон цэцэг онаа. За ингээ 4 дахь Aztan. SSLV гинэ. За энэ ингээд 4 дахь Aztan тодорлоо. Aztan болсон хүмүүс Facebook-оор холбогдорой. Би тэгээд Америкс мөнгөний болохоор тэгээд надаа Facebook-оор холбогдож нэр хаяг маягаа өгөөрэй. 4 дахь Aztan тодорлоо. За хамгийн сүүлийн Aztan. Өсгөө гинэ. Өсгөө гэдэг. Ингээд сүүлийн Aztan минь ингээд тодорлоо. Хамгийн ихэнд MB гэж залуу байсан. Дараа нь уран цэцэг ууна, үүлэв, SSLV өсгөө гэдэг. Эдгээр хүмүүс ингээд Aztan боллоо. Тэгээд дараа YouTube-с юу болох юм бол яана.
Би тэгээ та нар дахиад юу авах юм бол give-с чадвал хийнэ. Санаа зовтгоо. Жижи хаа хэлдэг. За яах вэ тэгээд нэг хүн ганц удаа алдсан шүү дээ. Ганц удаа шиг дээ. Азтал 5 хүн биш дээ нэг $20 Од нэг хүнд зүгээр $100 өгье гэж бодож байсан. 5 хүнд $20 гэсэн арай үр дүнтэй юм одоо гэдэг бодоод тэгээд 5 хүнд өгсөн. За ингээд 5 азтан мань тодорсон шүү. Тэгээд азтан болсон хүмүүс нь шууд юу байгаарай. Facebook-оор надтай холбогдоорой. Тэгээд энэ удаагийн лайв ингээд энэ үрээ дуусгая. Тэгээд ямар нэг юм явах. Тэгээд азтан болсон хүмүүс Facebook-оор холбогдоорой. Лайв хадгалчаа. Азтан болдгоо боё юм ба. За яхаа дараа тэгээд нэг дахиад нэг юм таарал. Дахиад нэг иймэрхүү give хийнэ. YouTube-с мөнгө олдоод ах юм бол тэгээд та нарт give өгөөл байх гэсэн үг. Тэгээд ямар нэгэн хүн тусламжийн мөнгө хэрэгтэй бол тэднэрт нь тэгээд юм аяагаал ханд өгөөл байх гэсэн үг. YouTube-с би өөртөө ямар нэг ашиг хонжоо хайгаагүй. За яах вэ? Яах вэ? Тэгэл болно шүү дээ. Дараа тэгэл болох байлгүй дээ. За азтан болсон хүмүүс Facebook-оор холбогдохоо мартаваа. Реакшн бичлэгөө. Реакшн бичлэг одохгүй орноо. Сүйдээ дуунууд гарч л ах шиг байлаа. Би нэг жоохон тоглоо завгүй байсан юм аа. Сүйдээ жоохон CS:GO тоглоод жоохон реакшн завгүй байгаа. За азтан болсон хүмүүс нэг MB гээд нэг байсан. Тэрийг нь би юуг нь авсангүй. Тэгээ уран цэцэг уунаа. Үүлэв. За энэ мэдгүй SSL-ийг гинэ. Тэгээд хамгийн сүүлийнх нь дэ өсгөө гэдэг 5 азтан болсон байгаа шүү. Шага болж чадаагүй уучлаарай. Тэгээд YouTube-с мөнгө олдох юм бол та нарт дахиад юу байна? Азтан тодруулнаа. За амирхо форо файлтай хүмүүс авч байгаа. Тэгэхгүй нэг Facebook эдрээр найз үсэлт явуулж байгаа хүмүүст юу яаж байгаа шүү. Ямар нэгэн таних тэмдэг нэг зураг хөрөггүй нөхдүүдийг авахгүй байгаа шүү. Тэгээд өөрсдөө ойлгоно. За тэгээд энэ удаагийн лайв энэ өрөө донд ирлээ. Тэгээд шинэ реакшн бичлэг нэр хоолны бичлэг ямар ч болсон байна. Дутагдaltaй тал байвал бас коммент ч өгдөөгээрэй. Бодохгүй за шинэ дуунууд гэдэг байгаа те. Нэг гоё дуунууд гарсан л ах шиг байлээ. Тэгээд тэд нар дээр удахгүй реакшн хийнэ. Гэтэ одоо нэг амар тийм их реакшн бичлэг хий гэж бодохгүй шүү дээ. Одоо ганц хоёр влог хийгээд хоолны бичлэг хийгээд жоох яриг. За ашгүй те. За буу хаалаа. Юу алах вэ? Да би та нарт удахгүй тэр яг хоол идж байгаа нэг влог хийх юм гэж бодож байгаа. Тэгээ тэдрээсээ яана. Facebook миний бүх бичлэгийн доор description хэсэг дээр линк нь байгаа штэ. Зориг Ганбат гэдэг. Энэ Зориг Ганбат гэдэг. Зориг Ганбат гэдэг нэг иймэрхүү юм байна. Та нарт өөр ямар санаа оноо байна? Тэдрийг тэгээ ярил. Би унтж байгаа л YouTube дээр гинт коммент ирээд сэрээ шууд Азтангаа тодруулж байна. Одоо шөнийн 4 цаг болж шít. Үүрийн шөнийг. Үүрийн 4 цаг болж байна. Тэгээ та нар ярэ гэж болоод ярэ. Юу ярилцгаа? CS:GO rank дээр байхгүй би дөнгөж тоглож хийж байгаа. 2010 оноос хойш CS:GO тоглоогүй байж. CS:GO-г Counter тоглоогүй байж. Сая тоглож дөнгөж сурж байгаа гэх юм уу? Rank мэг юуч байхгүй шүү. За. Шинэ реакшн бичлэг гэдэг байгаа тий. Ямар ч дуунууд гараад байлаа.
Харин одоо гоё газрууд дээр аялыг гэхээр бас ажил төрөл хэцүү л байна. Тэгээд аялах үе болдох юм бол аялал хийндээ. Уул нь би аялна гэж бодоод ийм камер авсан шүү дээ. Та нарт анзаарч ивэл. Ийм нэг жижиг камер авсан юм байна шүү дээ. Уул нь бол. Энэ миний гадуур влог хийж явах камер байхгүй. Би та нарт юу ч одоогүй гэж азтан тодруулаад тах чинь муухай би дахиад азтан тодруулж гэнэ. Би ер нь Монголд байхдаа дахнаасаа бараг гарч байгаагүй. Тэгээд нэг Бээжин нэг Шанхай өдрөж явах явж исэн. Тэгээ энэ этгээд нэг 8 сар сурж исэн. Гэхдээ сурж исэн хотоос гараагүй. Тэгээ Америкт ирээд Сиэтл хотод одоо ингээ бараг 5 жил болох ч. Тэгээ нэг Америк дотор аялсан гэх юм бол нэг Калифорниагоор нэг жоох явсан юм байна да. Нэг Лас Вегас орсон, тэгээд Сан орсон. Лос Анжелесаар нэг жоох явсан. Тэгээл өөр юм байхгүй байна да. Тэштэй мөнгө цуглуулаад гоё аялах хэрэгтэй шүү дээ. Одоос шууд газар яашимшлэгээ болно шүү дээ. Наадах чинь болно шүү дээ. Асуудал шүү дээ. Ямар дуун дээр яаш гэх юм. За. Би өмнө нь лайв хийж байхдаа шууд реакшн хийжсэн тохиолдол байгаа ш. 2-3 удаа. Гэтэ тэр доонод жоохон зарим жоохон тиймэрхүү. Гэтэ зарим нь амар гоё доо. Зарим нь өдрөө сонсдог болсон ш. Вандебо шинэ орсон байлээ. Вандебогийн шинэ дог сонссон баха. Вандебо энерлийн шинэ дог сонссон. Оо наа гэх нэг шинэ дог байсан. Тэрийг сонссон. Хэдийн хэлээр ярьдаг юм. За би монгол хэлээр ярьдаг, англи хэлээр ярьдаг, орос хэлээр ярьдаг байж байгаа таг марцсан болгоо. Сайна. Ямар дуун дээр яших вэ? Вандебо луунаа. Тэг Вандебо энерлийн шинэ дог сонссон. Уунаа гэд. Бас манай мундаг одоо би нэр сонсцоо яачих. За чата харнаа. За реквестээ авсан хүмүүсийг авцсан байгаа. Gramix-ийн бичлэг дээрээ. Gramix ч хөөх шүү дээ. Gramix хаана. Энэ шинэ бичлэг дээр нэг юм уу? Оянг тог 18 Summer Band. Найзхантайгаа Америкт ирээд нэг 3 сарын дараа л үерхэд гисэн шүү дээ. Одоо тэгэл За би энэ лайва дуусчаад хариу өвчнэ. Найзхантайгаа хэдэн жил, бараг 4 жил үргэлж байгаа юм уу? Орой олчаа. Авнаа. Хамгийн гол нь та нар найз үсэд явуулж байгаа бол профайл зурагтай авах хэрэгтэй шүү. Би зураггүй хүмүүсийг авдаггүй шүү. Ер нь бол баахан хүмүүс unfriend хийж байгаа яасан. За яг хөтэ мөнгө олдох юм бол би та нарт гимгүү сайхан яагаад өгчнөө санаа зовлтгүй шүү дээ. Дахиад гээвээ гээл өгөн. Тэгээд Монголд мөнгө хэрэгтэй хүмүүс байгаа бол тэдэрлөө мөнгө явуулна. Угаасаа миний YouTube сувгийн гол зорилго нь тэр юм чаа. Тэр бол хамаахгүй. Одоогийн байдлаар би мөнгө хийх боломжгүй байгаа. Та нараас одоо юу нөх вэ? Одоогийн байдлаар би нэг мөнгө хийх явцдаа л яваад байгаа. Марагийн чинд орчжээ. За Марагийн доон дээр төвлөе. Та нарын харуул одоогийн байдлаар би мөнгө хийх ямар бод нөхцөлгүй байгаа. За Марагийн доон дээр. За та нар энийг хараарай. Энэ 4000 цагаас дээш үзэх юм бол надад
мөнгө төлж эхэлнэ юу л төлөх юм шиг байлаа. Одоогийн байдлаар минийх 3706 цаг хүмүүс үтсэн байна. Тэгээ 1200 даагчтай болсон байна. 200 даагчаас нэгдсэн шүү дээ. Азтайгаа тодруулсан шүү. 5% тодорцоо. Тэгээд энэ уран цэцэг уунаа үүлэн өвбэ тэгээд энэ дөрөв байгаа. Тэгээд дахиад MB гэдэг нэг юу байсан нэртэй байсан. Тэрийг би юуг нь аваа мартчихжээ. Тэгээд энэ 4000 цаг болох юм бол яах ах та. Seven drinks. Юу гэсэн үг 7 drinks гэж? Доо мо. Seven drinks. I don't know what's that. Kill this low. Kill this low сонссон болохоор яг шийдэж чадахгүй л дээ. Азтангаа тодруулсан. Марагийн донд нэрээр яг шийдсэн те. Би Мара доо биш үү штэ. Чи дооных нь тизер гэж штэ. Зөөр ийм дуу гаргаж байгаа юу нэ штэ. Ийм дуу гарна гэд. Ariana Grande. За Ariana Grande дээр яах вэ? Би амьдралдаа нэг ч удаа сонсож байгааг болохоор тиймэрхүү хүмүүсийн донд реакшн иймэрхүү байна. Би тиймэрхүү та нарт гоё реферет гэх юм бол юу байгаа ш тас. Envy гэдэг амар гоё дуулдаг гадаад юу байгаа ш. Та нарын Envy гэдэг энэ рефрикс дуунуудыг сонсч үзээрэй за. Айгуу гоё штэ. Тэгээ сүүлд нь юу лээ? I'm not racist. Тэгээ сүүлд нь Joyner Lucas гэдэг энэ амар. Харин дуу биш шүү. Зөвхөн дууны одоо удахгүй юм дуу цацагдах юм нэ шүү. Энэ Joyner Lucas гэдэг энэ бас гоё рефер гарсан байлээ. Энийг бас сонсоод үзээрэй. Ялангуяа I'm not racist гэдэг энэ дуу нь бол бүр амар ингээд Америкийн бүр байдлыг бүр тулц гаргацсан амар дуу байл шүү дээ. Дондөрийн дуун дээр би реакшн хийхгүй гэсэн байгаа. Тэгээ дондөрийн дуу нь хэдий гойцсон үзэл бодолт нөгөө нэг байгаа хэм маяг нь миний энэ сувгийн юунд нөл юу зогцохгүй юу вэ? Дондөрийн дуун дээр тэгээ реакшн хийхгүйгээр атсан байгаа. Тэрийг та нар ойлгоно үсттэй. Тэр комикс comment. Дондөрийнх гойсон тэгээд юу нонцох вэ? Та нар энэ дуу сонсч үзсэн үү? Call everybody nigga and get a nigga mad. As soon as I say nigga, then everyone react. Wanna swing at me and call me racist cause I ain't black. You clown that then. Talking about slavery like you was around back then. Like you was picking cotton off the fucking ground back then. Like you was on the plantation getting down back then. Alright. Look. I see a black man aiming his gun. But I'd rather see a black man claiming his son. And I don't mean just for one day and you done. I mean, you still trapped in a rut. I work my ass. Лил пум ардын хоёрын альных нь ч талд орохгүй. Альных нь бороо байсан тэгээд. За би өөрөө сүлд хийсэн бичлэгээ үзэхэд хитрхи нэг талыг барьсан санагдсан. Тэгээд өөртөө жоо гутарсан шүү дээ. Ямар тэнэг бичлэг хийсэн юм бэ гэдэг. Альных нь бороо байсан. Тэгээд одоо тэр хоёр хоорондоо уулзсан чи би тэр хоёрын дондор юу хэлэх вэ те. Аль нь л буруутай байсан тэгээд.
Монголд ч тэгээд одоо тэр хоёрын дараа бас өөр блогерууд ч бас бүх асуудал болоод байгаа юм шиг. Би тэгж анзаарсан шүү дээ. Ariana Grande. Тийм гоё дуу юм уу наадах чинь. Би энэ дуучны дууг нь юу н сонсдгоо байхгүй юу? Нийт дууг нь сонсож үзэж байгаагүй тэгээд. Mabrenti бүхийг бол нэрээ. Би хамгийн анх Mabrenti бүх гэдэг дууг нь сонсоод. Тэгээд Mabrenti донд амар орсон байдیں۔ Mabrenti баг хамгийн анх сонсоод таалагдсан гоё дуу нэг байхгүй юу? Тэр дуунаас нь Mabrenti нэг ч дууг алгасаагүй байдیں۔ Надтай сакс яриад хэрэггүй дээ. Бараг сүүлийн 8 жил сакс үтсэнгөө. Одоо сакс дээр NBA дээр юу болж байгааг би ерөөсөө мэдэхгүй байна. Ямар тоглогч чин дээр нэвцээ юу ерөөсөө мэдэхгүй. Яардан зөвхөн жилдээ нэг авраг болж байгаа багууд ил мэдчихэж байгаа. Түүнээс бол саксны талаар юу ч мэдэхгүй ш. Mabrenti бүх дууг сонсцсон байт юм аа. Энд ихтэй гоё дуу л да. Энэ дуу сонссныхаа дараа л Mabrenti дуу баян сонсдог болсон да. Өөр ямар шинэ дөө нэрэ Десантын шинэ дуу гарцсан байсан шүү дээ. За Десантын дуун дээр дараа ийдөө. Би ч яг энэ дуу амар гоё дуу. Энэ жил аль баг аврах гэсэн хэлчихвэл. Энэ дууг сонсоод дараа нь Mabrenti хевлий гэдэг дууг нь сонсоод зүгээр шүтсэн шүү дээ. Mabrenti хевлий бол зүгээр амард. Хавлыг явчихдаг гинэ. Энэ хевлийг сонсоод бүр амар яасан шүү дээ. Зүрхээ дагаад явсан бол да. Би ч зүрхээ даахгүй тархиад авах байсан. Хэрвээ юм болсон бол. Миний одоо зөв сонголт хийсэн гэж боддоо шин энэ дон дээр. Тэгээд дараа нь unofficial video гэнэ. What? Бидний дуу баярлаж байна бараг дэшээ нисэхнэ. Олон жил хүлээсэн одоо 10 сар тисэхнэ. Эцэг минь надад зориулж эсхийг Mabrenti тийм байж магадгүй л. Одоо Chucky Chan-ы кино урлагт үзий яддаг хүн байдаг те. Mabrenti-г арайчаас иймэрхүү дууж үзий яддаг хүн байхгүй баха. Дин дуу холцамыг би туулсан яг энэ түрэх гэж одоо ганц эсэс 250 саяс бүрэлдэж мэдрэлийн систем арьс үс хумс болон Mabrenti энэ бүх гэж дууг нь сонсоод дараа нь энэ хевлий гэж дууг нь сонсоод зүгээр л шүтсэн шүү дээ. Энэ бол Монгол зүгээр амар их байдаг үзэгдэл واخхой. Тэгээ даан чи энэ дуун тэгээд хүмүүст амар хөрөхгүй юм да тий. Mabrenti бүх дууг сонссон байдیں۔ Юу нь бол байнга сонсдог гэхэд Exoteric стажгүй шүү. Оолн backyard-д орж явахад нь би Mabrenti-г ялна явах гэж бодчихсон шүү дээ. Тэгсэн чи та нар ялсан л та. Сүүлд Mabrenti-р battle дээрээ жоохон энэ ганц хоёр төгж ирснээс бол тэгэл ялагдсан гэж ойлгохтой шүү дээ. Энэ үе муу дээр бол зүгээр ууж иддээ шүү дээ. Тасаж ярих юм байгаа юу? Бохо.
Анх удаа Mabret-ийг сонсч юм гэж юу? Mabret-д оногийг сонсгоо. Хинт сонгоогүй байсан. Энэ дээр л зүгээр ганцаараа аалцаа. Одоо чиний чний өглөө гарах гэдэг чий. Зарим нэг босд дөрөв чихин. Фото мото холбоотой чихин. Санах буюу хүмүүс ихэд намайг нэгээд би чамд. Харин тийм ээ Mabret-ийг биелээ. Mabret-ийг тань үздэг хүмүүс Mabret-ийг дагараад гэж хэлдэг. Энэ дээр бүр ёо раалдаг шүү. Mabret-ийг л болон дэмжээд. Mabret Thunder эдрийгээл Thunder ч яхаа бас гайгүй даагчтай. Thunder бас гоё гэгээлэг сүүлийн гоё дуунууд хийж байгаа болохоор Thunder-т ажгүй. Яагаад ч юм мэдгүй Mabret-ийн ерөөсө хүмүүст хүрдэггүй айгу. Сонир л доо. Ол Mabret-ийг гоё дэмжээд байл. А тэр Дэхүү гэд тэр бас алж ийлээ шүү дээ. Одоо би сүүл мэдсэн шүү дээ. Би энэ бичлэгийн баг 100 удаа гэтсэн. Тэхүү Европоор аялан тоглолт хийж байгаа юм байна шүү дээ. Та нарын монголоор хэлсэн ингээд юу байх хэрэгтэй байхгүй манай Монгол одоо реф гэж залуучууд одоо энэ англи, хөнгө, монголи, спаниш яагаад спаниш хэл дээр хийх хэрэгтэй вэ гэхээр YouTube хэрэгчдийн бараг 40% нь спаниш хүмүүс байдаг байхгүй. Испан одоо Мексик тиймэрхүү Испан талын Латин Америк хүмүүс амар хүздэг. Тэгээ испанаар сабтайтл хийж өгөх юм бол одоо энэ хүүм гэдэг үзтгийг харал та Монголд 18 сая хандлтаа үзэлттэй дуу байгаа юу те. Энэ зөв дэлхийн хэмжээнд бараг авчихсан байгаа. Тэнгэрийн гатс. Би гоё айсангүй шүү. Хотлаа. Агдал дээр муухай ааштай шүү дээ. Муухай ааштай юм шүү. Я айгүй муухай ааштай шүү дээ. Бодно. Та нар Facebook юм уу Instagram-аар дагах гэж байгаа бол Instagram-аар их төлхөө дагаарай. Facebook дээр нэг ганц хоёр story хийх. 17 үзэсгэлэн минь гэдэг 17 сая өрсөн байсан. Бас гоё дууштай л хавга ах юм. Хавга сөрөм блөө. Одоо би та нар шууд энэ дээр хараагаал явж байгаа. 17 сая биш шүү. Instagram нэм зориг гэдэг байгаа. Уул нь би бичлэгэр дээр бол үлдээгээд байгаа ш. Та нар харахгүй юм уу? Instagram энэ зориг гэдэг ийм нэртэй л байгаа. Зориг цэг гэдэг. Зураг хөрөг нэмийг уутчих. Хөл хавга ахын доочсон. Мундаг явсан юм шүү дээ. Энэ ихтэй амар гоё дуултай ялч. Чам дээр нас гарах гэ одоо түгчээ үзэсгэлэнт минь чамайг минь шилдэх гэ сарнга мандчээ үзэсгэлэнт минь халуун шивнэг минь сонсох гэ салих намдчээ Та нарын сонссон доонууд дээр яа. Сонссон доо санал болгох. Баяр цэнгэл дээр хуучны One Saber гэдэг гоё сэргийж дуулсан шүү дээ. Тэнгэр чилэмчээ үзэсгэлэнт минь baby the hashtag минь За лайв хэсгийг дуусгая дөө. Одоо би тэгээ та нарт удахгүй нэг шинэ влог юм уу юу реакшн бичлэгээр уулзнаа за. Aztangaa reaches
Амьдрал дээр одоо байгаа шиг л ер нь байдаг л та. Ихтэй. За айзыг имшил дээр яашаач. Айзыг их дээр чи. Баян залуу айзыг их дээр чи яшиг зөвхөр. За тэгээд яаш энэ лайв болидгоо. Мөнх гэж азтан болоогүй яваачлаа. 7 хүртэл байж л та. Би өглөө ажилддаг, шөнө ажилддаг байгаа. За хэдэд айзыг имшлэгээ үзье. Айзыг имшлэгээ. Юун дээр шинэ MacBook дээр юу гэсэн вэ? Би Apple fan биш л дээ. MacBook дээр нэг хэрэгэлдэг л дээ. Гэхдээ 2 MacBook байж л байгаа л да. За. Comment уншиж байна. Comment би бүгдийг л уншиж явж байгаа шүү дээ. Угс нь амар олон. Цүлгийн ивент хийх хэрэгч. I see. Амар олон яа. IG reaction comment хийх. За тэгээ. За тэгээ IG юу гээ. За найз нь комментсэн яй сэлэттэй гэнэ. 100k хүрдгээрээс silver button ба unboxing хийх гэж харамаар байна. IG-т 100k хүрчих хоо. Форш та гоё геймплей хийлдээ. 3500 үнэтэй гейминг PC build хийж анхных нь unbox setup хийх гэдэг нь харъя гинэ. 3500-аас $5000 их мөнгө шүү. Гоё утас unboxing хийж OnePlus 7 Pro Google Pixel утсан дээр ч unboxing хийе яах вэ? Спонсор хийх бол тэгэл хэрэгтэй өөрийнхөө ашиглахгүй утсан дээр unboxing хийж яах вэ? G class unboxing солиот. Дооша коммент байна. Миний компьютер хийдвэрхүү гэж. Би компьютерийн сетапыг бичлэг хийсэн байгаа шүү дээ. Олно. Хэдэн хоногийн өмнө 19-т харсан таних байсан юм байна шүү дээ. Тэгэл айзгийн комментэд юу ойлгомжтой байт юм дөө. 13 талаа peace. Энэ шиг одоо 18-19-д айзсыг хааслыг явж исэн бол одоо тэгээ ингэ явж байгаа. Харин тэгээд энэ коммент шех яршиг. За тэгээ авирыг дүрс аваадсэн чинь микрофоны унтраачихжээ. Тэр өнөөдөр ирлээ MacBook 19 оны Mid цагны одоо Монгол баг хамгийн анх ирж байгаа яг ийм. За Facebook-ээс авнаа. Цагур буюу одоо AMD Vega Pro 20 гэдэг график карттай 512 GB SSD-тэй. Окей. Зураг хөрөгтэй авнаа. MacBook Pro 15 инч touch bar-тай. Сүүлд нөгөө keyboard шилжүүлсэн. Тэгээ энэ би 2012 оноос 16 17 хүртэл MacBook Pro ашигласан. 2011 оноос лээ. Тэр маань би нөгөө задлаа баха өсөрсөөр гад нөгөө юмнууд нь гимтэй тэгээд одоо бодоо олцсон. Тийм болохоор энэ заавалчгүй MacBook Pro шинжлэх хэрэгтэй байсан. Тэн дээр сурцсан болохоор тэгээд эдлгээний өвдөж бус лаптоптыг бол хамаагүй дээр subscriber яадаг. Миний 1200 болсон. Компьютер дээр суугаад ажил хийгээд их мөнгө олоод байгаа юм шиг гэрнэ. Бидний ингээ ашиглаж байгаа цоногдгүй юм шиг л одоо энэ чинь $3349 төр нэмэх мужийн такс гэдэг нэг 900 барахгүй байна. Ясгэнэ айз шиг байсан бол арай сайхан сэтгэлтэй амьдрнаа гэдэг. Айз гайг үлээд шүү дээ. Гэтэ жоохон үе жоохон нэг тийм баярхан юм шиг санагдана. Гэтэ энэ ч одоо хийх юм хийсэн юм чи одоо тэгхээс яах вэ? Одоо хийх юм хийгээ явж байгаа амжилттай явж байгаа юм чи. Харин амжилттай явж байгаа бус залуучуудын хувьд бол дажгүй гэж боддоо шүү бэ. Айзыг хаа очиж хийж байгаа боди юм уу нэг юу яахгүй. Хүмүүс дэлгээд байх утсаас айгүй олон юм пицца юунууд байт юм бэл ш. Би айзагаас үзэхгүй байж байгаад би энэ жилээс үзэж эхэлсэн. Тэгээ ер нь бол айгүй мундаг залуу байна гэж харж байгаа шүү дээ. Яг жоохон эрүүл мэндэд анхааруул зохистой болохоос. Хэдийдээ мөнгөний ардаас хөлсөж байгаадсаа одоо юу авах хэрэгтэй л дээ. Эрүүл мэнд бол хамгийн чухал тий.
Одоо айзын илүү өөхлөл гэдэг чинь ерөнхийдөө бол хот гэж. Мэдгүй айзтай амьдрал дээр уулзж байгааг болохоор би мэдэхгүй байна. Яг ямар шүү зан хараад тэгтээс хүн камерны ард яач акт хийж болно шүү дээ. Гэхдээ гайгуулах гэж бодож шүү дээ. байна уу да. Тэгээд Монголд орж ирэхэд нөгөө $1000 стейшн үнэтэй шившин. Гэхдээ тэр айзгийн бид тэр Mi Born гээд академи дээр тэр сургалтын зөв customer services-ийг харахад ер нь бол айгу муу customer service гэж анзаарсан шүү дээ. Хариу мариу өгөхдөө амар шилдэгүүдийг ажилладаг гэчээд жоо customer service үйлчлэгчтэй хандж байгаа байдлууд нь жоохон муу болол гэж анзаарсан шүү дээ. Бизнес хийж байгаа хүмүүс ямар ч үед үйлчлэгчийн зөвдөө үйлчлэгчтэй хурдан хариу өгж явах хэрэгтэй. Ямар нэгэн бизнес хийж байгаа бол тэрэндээ анхаарах хэрэгтэй. Тэгэхээр 15.5% карго үн нэмсэн юу найдах вэ? Төлбөр. Тэгэл 10 хэдэн сая төгрөг ингээл хөрөнгө оруулаад ингээл тоног хөрөнгөөр ягаад ажил хийж гин гэсэн. Тэгэл эвдэрчэн болтгүй шууд удаан шууд ампуурш. Тэгээ ямар ч өнөөдөр би бас та хэд бас өмнө бол бид хоёр iMac 2019 оны iMac ажил дээр авчаад тэгээд unboxing хийсэн бол тэгээд камерны цэнэг байсан бөө. Харин TV Монгол YouTube руу данзаараад хаа тийм байл. Бид Монгол ер нь YouTube юунууд үздэг шүү дээ. Тэгээ амар олон худлаа хүмүүс Facebook ирсэн амар худлаа ярьдаг. Амар гоё жүжиглдэг амьдрал дээр нэг хоёр тааралж байгаа тийм биш те. Бас манай найзны автаа уулзж исэн мундаг хүмүүс байгаа. Гэхдээ нэрийн дурсаад яах вэ? Тэгээ тэр хүмүүсийг харж байхад айгүй худлаа тэгээд тэдрийг шүүж чадахгүй тэгээ тэдрийг үзээд тэдрийг баясаад тэдний ямар нэг уулз зохиож байгаад нэг жоохон хөвгдөд чад мөнгө төлж байгаа тиймэрхүү юмнууд бол нэрээ бүр арай амар гомдмор хэрвээ хүмүүст хүрэх тэгээ залуучуудаа дэмжээ үр бүтээлтэй хийж байгаа юм дээр мөнгө төгрөгний байх хэрэггүй байхгүй. Тэрэн дээр би бүр амар харчаад арай бүр амар гомдмор санагддаг ш тэр иймэрхүү. Тэгэл ерөнхийдөө тэгэл юм full timer хийж байгаа л тэгэл мөнгө рүү л улаарцсан хүмүүс л тийм байлээ дээ. Тэнгэл бол та нар ч гэж тэгээ намайг үзэж байгаа нь 19 хүн. Харин тийм билээ. Тэгээ 19 хүн тэгээд хүмүүсээ зөв шүүж үзэж явах хэрэгтэй дээ. Тэгээд худлаа юунууд дээр төвшиг уудал нэхэнтэй гайгүй юм ярьж байгаа. Сүүлдээ жоохон юу байгаад. Тэгээ би төвшгийн бичлэг бол сүүлийн хэдэн сар бол үзээгөө. Тэр сүүлд хиний Лил Пома гиги илүү жижигчлээ. Тэр хоёрын бичлэгээс хойш нэг ч бичлэг үзээгүй. Тэгээ та нар тэгээд өөрсдөө л шүүдээ. Тэгээ би одоо та нарыг тэр хүний үз, тэр хүн удлаа, тэр хүн ингээд юу яадаг ш. Тэгээ төвшгийн хувьд бол тэгээд сая баг бодлоо хэллээ ш тэ. Жохон худрахуул болсон байлээ тэ. Хитрхи их хандлт авах гэж л бичлэгүүд ээдэг болсон юм болоо гэж анзаарсан ш. Яг зарим талаараа залууст хэрэгтэй мэдээлэл өгж байгаа гэсэн. Тэгээд яг гол зорилго нь бол өөрийгөө л юу авах гэх тэ та нар өөрсдөө ойлгохгүй дээ. Би нөгөө нэг юм өөрөө амар олон хүмүүстэй уулзаж очисаар байгаа нэг хүмүүсийг ямар санаа бичлэгийн санаас юу яах гэдэг мэддэг болцоолохоор бүр тийм муу санаатай болцсон байлээ тэг. Та нар өөрсдөө л бодохгүй тэг яг ямар шүү. Тэгсэн тэгээд хоёрыг задлцсан тэгээд ямар ч ажил дээр орж та хэсэд чадвал тэр iMac за шинэ юм задлж гоё шүү. Шинэ задна гэдэг жаргал шүү. Өнөөдөртөө MacBook Pro-гоос та хэд танилцуулаад авчаа. Тэгээд цаашаа болж бол бас юм гоё unboxing хийх бол та нар ийм unbox хий гэдэг тийм сэтгэл саналаа өгөөрэй. Тэгээд нэг тийм амар үнэтэй биш 10 сая доллар дүүгч одоо тэгээ бодол дэцтэй яах вэ? Санаа оноо сороогүй ш. Энэ бичлэг тэгээд яг үндэ зөвхөн нэг компьютерийн unboxing болохоор надад их сонирхолтой биш байна л да. Энэ зүгээр нэг MacBook те зүгээр байдаг л нэг Apple-ийн нэг юу штэ. Би тэ Apple-ийн фэн биш болохоор нэг энийг би юу яриад байгааг нь ойлгохгүй. Тэ одоо энэ дээр зүгээр компьютероо танилцуулна гэж байна шүү дээ.
За окей. Шууд юм задлах юм уу гэж. За зураг хөрөхтэй бол реквесттэй ч аамнаа. Зураг хөрөхгүй бол авахгүй. За та нар төр байж байгаа. Билиг юм хараад байлаа. Ихтэй цагт MacBook шийдэ авах гэдэг. Окей. За, буцаад ирлээ. Тэгээ та нар зүгээр энэ MacBook танилцуулж байгаа юм чи бас давхар юу танилцуулъя те. За энэ ямар шиг MacBook вэ? Энэ нөгөө USB-C-гээр тэнгэлдэг болцсон. Ийм. Тийм байсан. Ийм хоёрхан USB-C порттой. Эндээ бас дахиад хоёр. Амар сонирхолтой байна. Эндээ тэгээ нөгөө Audi Infinity Jack-тай. Сүүлийн энэ MacBook-ууд хамгийн тэнэг тийм болцоо байгаа байхгүй. Хоёрхан USB оролттой. Тэгээ энэ ч нэг хөвчнийг оролттой. Өөр ямар ч нэмэлт оролтууд байхгүй. Мэдгүй би өөрөө тий бичлэгээ янзж чаддгүй болохоор сайн мэдэхгүй л байна. Гэхдээ зүгээр нэг үнгүү нэг юу програм байдаг шүү дээ. DaVinci Resolve гэдэг. Энэ сүүлийн MacBook-ууд бол надад амар таалагдахгүй байх. Ямар нэг юм ихэд. Жишээ нь өмнө байсан энэ бол надад бол хамгийн шилдэг заав гэж ойлгохгүй. Яах вэ тэгэл хөрхий залууч гэдэг юм яагаад. Энэ MacBook бол миний хувьд хамгийн шилдэг MacBook. Энэ MacBook бүх оролттойгоо. Энэ дээр ингээд сүүлийн үед би ингээд камераас юм хоол юм болыг гэхээр энэ зөвхөн Apple-ийн хоёрхан USB оролттой. Энэ бүр амар гомдмор байгаа байхгүй. Бүр энэ дээр бүр хэлэх ч уг олдохгүй байхгүй. Энэ MacBook дээр бол надад бол хамгийн шилдэг заагвартай гэх юм бол энэ MacBook-ыг хэлнэ. Тэгээд хэрвээ гэхдээ MacBook бол баг хэрэггүй дээ. 19 оных энэ 18 оных заяа. 19 оных энэ хоёр бүр ямар ч ялгаагүй та нар бодтоо. Баямаа биш шүү. Өөр лизинг өөр. Да. Яаж сад юм бэ? Оо. Тэгээд хамгийн гомбор нь юу гэж одоо яг энэ IC-ийнхтэй гарч байгаа шиг энэ чинь ингээд точтойг нь авах гэжсэн чинь тэр ажилчсан точхог нөхсөн яваад та. Гэтэ тэгэл энэ дажиг дассан болохоор энэ дээр одоо тэгэл яагаад. Тэгээ би яг үндэ энэ MacBook-ыг одоо танилцуул ингээд мэдэхгүй байна өө. Би энийг ашигладаг. Би энийг зүгээр кино үзэхдээ ашигладаг байхгүй юу? Энэ угаасаа MacBook-ийг бол тийм надад нэг сонир биш байна. Хэрвээ тэр яг PC-ний гоё өөр нэмэлт дэлгэцэн карт малт эсвэл одоо энэ дээр одоо юу хөхтэй компьютер асаалаа тэгээд энэ бол нэг гоё биш байгаа байхгүй тий. Энийг зүгээр ингээд орхиод зүгээр хідүүлээ хаваал баз. Тэгээд Double Mongolia-гийн channel-ийн хамгийн сул орсон бичлэг сонирхолтой. Double Mongolia. Харин за энэ нь юу гэлээ? 2013 билүү 14 оны Mac Frogs. Энэ ч бүр амьдрал үүдсэн байгаа ч. 13 билүү 14 оног тэрийг нь одоо хаанаас чартын те. Энэ нь болохоор 18 оног те мэдхгүй. Та нар зөв сайхан ховол бац те. Энэ MacBook-ийн энэ дээр би энэ MacBook дээр амар юм бодлоо. Double мэдхгүй Double гэж ямар юм бэ те. Ямар Double Mongolia. Double Mongolia харъя л та ямар юм бэ.
За энийг би мэдэхгүй юм байна. Өөрөөтэй хамт танилцсан setup. За би энэ дараа үз. Энэ анх удаа харж байна. Би тэнийг нэг их ютуберүүд мэдэхгүй шүү Монголоос. Тэрийг ойлгоорой. Тэгэл компьютерээр юу аав гэж ивэл хамгийн шилдэг нь Windows шүү дээ. MacBook гэдэр бол waste of money нэ. Энэ MacBook-ыг манай найз хүн хэрэглэдэг байхгүй. Би тэг өөрийнхөө компьютер дээр өөрийнхөө амьд. Энэ үед зөв би юу л үзтээ? Кино л үзтээ. Заримдаа. Өөр видео дөө. Та нарын өөр сонирхтой ютуберүүд гэх юу вэ? Double CS:GO player. How double really plays. Double гэдэг нь CS:GO тоглолт юм уу те? Би Монголын CS:GO тамирчин байм шүү дээ мэдэхгүй. Ямар ч хүмүүс тоглолт юм мэдэхгүй шүү дээ. Нэг сая өнгөрсөн 12 сард шинэ байранд орж нүүж орж ирсэн. Тэгээд энэ яг монголоор ярих юм бол одоо 3 өрөө барих юм уу? Америкээр бол 2 bedroom гэж ярьдیں۔ Тэгээд CS:GO God штэ. Окей. Тоглолтыг үзнэ. Тэгээд миний хамгийн үзэх дуртай CS:GO юм тоглож юм Shroud-ыг амар үздэг шүү. Shroud имжлэг байдаг. Тэгээд одоо тэгтээ CS:GO тоглохоо болцсон. Майк кисиг мэдгүй гэнэ. Хизээч ямар ч үед ном уншиж болохгүй намраад гэнэ. Би хизээч ном уншдаг л дээ. Хөх бацхуу хаздаг уу, долоодаг уу, хөхтөг үү хаздаг уу, долоодаг гэсэн. Shroud чи зүгээр л Shroud-д яач гэх дэлхийн хамгийн шидэг PUBG плей юм байлээ. Бүх стримөө зөвшөөрсөн байт юм байлээ. Угаасаа тоглолтын үзээ зүгээр л яаж боодод байгаа юм бэ те. Тэр хакта нөхдүүдийг яаж алаад байгаа юм бэ? Shroud-д л угаасаа. Одоогийн залуучууд юу н хөхтгүү, хацдгүү, долоодгүү юу н яадаг гэж бодож байна та. Юу гэсэн үг нэг. Why are you running? Why are you running? Юм асуучдгөө. Юм асуучдаа. Чи айгуу гоё. Манай Volume Plus-ийн пэйжэнд лайк таасан уу гэдэг чинь асуух гэдэг л та. Үгүй. За лайк таваа. За дарс. Мэн цогч. Мам. За сайн байна уу? Баярлалаа. Сайн байна баярлалаа. Мондог анцтай мон. Би чаас нэг асуух гэдэг. Чи өстэй. Хөхтгүү, хаддгүү, долоодгүү. What? Юм асуучё. Хөхтгүү, хаддгүү, долоодгүү. Хөхтгүү, хаддгүү, долоодгүү яадаг вэ? Одоогийн залуучууд ер нь хэр хөхтөг эсвэл хаддаг эсвэл долоодог бол ер нь хөхтөг болов, хаддаг болов эсвэл долоодог болов. Яагаад энэ? Яагаад юу нэрдэг вэ? Хөхтөг болов, хаддаг болов, долоодог болов? Юуг? Тийм шүү. Та ер нь өөрөө хөхтгүү, хаддгүү, долоодгүйх юу яаж яадаг вэ? Гэхдээ юу юм ямар асуулт ойлгохгүй шүү дээ. Яг зүгээр л амар энгийн асуулт байхгүй юу? Хөхтгүү, эсвэл хаддгүү, эсвэл долоодгүү яадаг вэ? За, хэвээр мэдэхгүй манаа. Мэдгүй яадаг ч хөө. Тэгээ энэ үедээ нэг юу байдаг штэ. Бид одоо монголчуудын стрессийг тайлна гэдэг нэг нэвтрүүлэг нээдэг штэ. Тэр нэвтрүүлгээ би гол утга санаа гэж ойлгоогүй. Стрессийн тайлныг өтө Монголын бүх стрессийг ярьждаг нэвтрүүлэг. Айлын хийдэг шүү. Айл. Юу н голчлоо айлын хийдэг вэ? Мэдгүй байна. Яар зэрэг тэр үед тухайн үед л За. Сөхдөг баха. Сөхдөг. Тий, сөхдөг. Бас наагуурын сонголтоос ч бас сөхдөг гэж бас өөр нэг вариант гэж болно шүү. Хазахгүй. Сөхөн. Би бод хацдаг. Хацдаг. Яагаад чи хацдаг? Тэгээ гой шүттэй байна. Гоё маа, гоё шиттэй бас. Гэхдээ 100 бол тэгэл 7 хэл гэлгүй дээ.
Долоох дуртай. Долоох дуртай. Гоё. Гоё шүү дээ. Гоё. Гоё. Гүү тэгэл хүн болгоно л өөрөөр л. Найзууд яадаг вэ? Манай зүд амар хазал. Юу н хаздаг юу юм бэ? Ашиж долоо Мах уу? Тий. Долоох дуртай. Аха. Юу юу боддог вэ? Яагаад заавал нэгийг сонгоогүй гэж яагаад бүгдийн зэрэг хийдэг вэ? Юу гэсэн үг хөө юм чинь тэгэл лайлална л идэж уучлаа гавч. Энэ жуушлаа. Жуушлаа. Жохоо юу юм асуугаад жохоо сонирхож байна. Тань зайнаг өгөх гээд. Зайнагыг 3 төрлөд идэн штэ. Хөхөж болно, хазаж болно, долоож болно, өмгөж болно. Монголчууд тэгэл угаасаа л эртнээс тэгэл бас долоогоо хөхөөл хазаал ирснээс хойш маань зайнаг энийг бас аль альнаар нийтээ хөхөөд хазаа долоогоод гоё идээ. Нэг зарим нэг энэ идчих тэгээд яахтай тэгэл ажил юм да. Эрэхтэй эмхтэй найзаад. Монголд одоо хэдэн влог хийдэг хүмүүс байд юм бэ? Бүр замброг болсон юм шүү те. Хүн болгон влог хийдэг болсон. Би ч одоо баг нэмэдэд. Гэтэ миний влог хийх бол амар шал өөр шүү заа. Та нар тэрийг ойлгоорой. Би шал өөр влог хийж байгаа. Яг өөрийнх нь хоол хийдэг юутайгаа уялдаа холбоотой. Хоол хийхээ өмнө очиж идээд тэр ямар биш тэглээ. ASMR л яг тэрэн шиг хоол очиж идээд тэгээ дараа нь мэдгүй хоолоо их авч ихэлж очиж идсэн зүв штэ тий. Тэгээд дараа нь нөгөө хоолоо туршиж тэгээ 7 хоногт нэг удаа бичлэг цацгаар төлөвлөж байгаа. Тийм Jason J бол гэн. Тэр хоёрыг чинь хальт харж байсан. За 16-ын баг бүгд влог хийдэж шүү дээ. Нэр 116 гэдэг чинь нөгөө бүжилдэг нөхдөд үстэй те. Тэгээд тэдэр ч яах вэ? Тэгэл ямар ч нөхдөд байд мэдэхгүй шүү дээ. Юу яасан шүү Азтангаа тодруулсан тэгээд алдарч ахлаа Азтан бол чадаагүй байгаа. Азтан болсон 5 өнө тодруулсан. Тэгээд үзэж амжаагүй лайв хадгалчихна. Орж ирж ягаарай. Гремикс яах те тэгэл хөрхөө бас хөгжилтэй гоё тоглоом юм шиг үзэл хаяа үзэр гоё байд шүү дээ. Яг нэг дутагдaltaй тал нь хэвэл хийсэн юм бол гүцээдэг болохоос те мэдж байгаа үсттэй. Гоё сонирхолтой тоглоогоо тэрийгэ гүцээхгүй. Гремикс яг түүнээс бичлэгнийхэн чанар манар бол гоё шүү дээ. Гремикс юм шиг гоё шүү дээ. Мөнгө авах юм байна уу гэнэ. Гремикс бол мөнгө. Азтан бол чадаагүй. Тэгээ та нарт харуулсан шүү дээ. Би тэгээд мөнгө олоод одоо удахгүй тэгээд энэ 4000 цаан гүйцчих юм бол ганц 2 цент ч болтохоо олоод эхэлнэ. Тэрэн дээр Монголд нэг хитэн төгрөг олоод эхэлнэ те. Тэр үед нь тэгээ та нар тэгэл байн л энэ мөнгө олж байгаа мөнгө тэгээ бүгдээрээ л намайг үзэж байгаа хүмүүс зарцуулагдана. Тэрийг та нар ойлгож байгаа юм уу? Энэ ойлгохгүй байгаа мэдэхгүй байна л да тий. Ойлгож байгаа юм уу? Ойлгохгүй байгаа юм уу? Одоо дахиад нэг 300 цаг хүн үзчих юм бол YouTube-с нэг хитэн цент олж эхэллээ тий. За одоо ганц бичлэг гинэ. За одоо ганц бичлэг. За тэгээ болиодхоо. Би амьдралаа бодъё да. Азтан болсон хүмүүстэй холбогдно үстэй. Croxy. Тэгээд аль энэ сүүлд хийсэн юм шиг нэцэх юм уу? One tape wood. Би энэ YouTube-аас ерөөсөө ямар ч юу олъё гэсэн мөнгө олъё гэсэн зорилгогүй байдсан шүү дээ. Та нар ойлгож байгаа зү. Миний яг сарын цайлаа яг амьдралд хангалттай өөрчлөлттэй болохоор. What? За түү бид нэ. За энийг үз.
have a stunning website, that's cool. You're welcome to skip, or Шахтан шавнууч гисэн. Байж манай хашууд таа. Бүжиг сонирхтой болохоор бүжгийн бисийг үүсдэггүй шүү дээ. Айпс тахаа нэг Энэ одоо хин гэдэг тоглогч вэ? Чэвэг эсвэл үчил. Би нэг жижигхэн нэг бичил бизнестэй гэх юм уу те. Жижигхэн бизнестэй. Тэгээ тэрийг ажиллаад юм уу? За энэ залаг харъя. Момбериг зөөр сонсчихсан зүрхнээсээ бишгийн үздэг байгаа. Мондөг шүү дээ. Олон улсын тамирчин гэдэг чинь тэгэл чадвар нугасаа тэгэл мань миттэй зүрхшгүй шүү дээ. Оо. Йоо, яс харсан сая. Энэ бүр сая хактай шиг бодлоо шүү дээ. Ага, би сая амар. Оо. Оо. Яа энэ нөхөр репорт авсан байна та. Yes. Let's go knock on hand doors. Can I knocking on hands door? Яа саяны нөхөр репорт авсан баха те. Хактай гээд. Читтэй гээд. Нэс гэнэ. Яа. За тийч төллөө. Mama's. The rap. Oh, nice shot. Nice. Намайг ингэж бодсон би шууд энийг читтэйгээд репорт хийд. Тоглоомч. Энэ бахны фантаз си согё. Oh. Spatial. Yo. 500 хүний нүдэнд дээр ингээд. Oh shit. Би л эдгэртээ хийж тоглохгүй байна. Лайв хадгалахгүй бол нөгөө Азтан болсон хүмүүсээ харж чадахгүй шүү дээ, тий. Би одоо зураг үргэж аваагүй юм чи. Тий, Азтан болсон хүмүүсээ яахгүй. Spurful. Ja, someone lost that.
Yes. Яг ч тэгээд хэдэн савтаа болоод шууд мөнгө олоод эхлэхгүй л дээ. Яар ч 1000 савтаа болоод 4000 бичлэгийн чи үзэлт 4000 цаг авах хэрэгтэй гэсэн хэлээ. Тэгээ минийх бол одоогийн байдлаар 3700 цаг байлаа. Тэгээ хэрвээ та нар одоо миний бичлэгийг үзэхэд урд нь сурчлагаа гараад тэрэн дээр нь одоо тэр сурчлагыг бүтэн үзээгүй тохиолдолд надад мөнгө орж ирч чадахгүй те. Тиймэрхүү юм байлээ. Миний ойлгосноор бол Q park-ийн бичлэгнүүд бас гоё шүү мөн. Q park нь юу юм? Юу гэдэг вэ? Yes. Тэгээ YouTube-ээр хэлээд байгаа зү. Яг янзбүрийн фаны бичлэг төр хийд юм байлээ. Окей. Клип гэдэг. За сонирхож заваараа тэгж байгаа нь сонирхож үзнэ. Q Park санаал авч. Q Park энэ нөхөрөөсөн. Манай нөхөр чи Facebook-оор ороод үзтээ. Vlog-ийн тэгтээ зүгээр нөгөө нэг хоолныхоо бичлэгтэй уялдаа холбоотой влог хийх чигээ. Яач ирэх юм. Одоо би чи өөрийнхөө амьдралдаа хийж үзээгүй, идэж үзээгүй хоолнуудаа хийх гээд байгаа шүү дээ, тий. Тэрнийхээ өмнө тэр хоолнуудаа эхлээд идэж үзэх хэрэгтэй юм болоо. Тэгээд влог хийгээд очиж идэж үзээд амтын ямар шин амтаа гэдэг хийчээ дараа нь очиж одоо ганц үзэлтэй гинэ. За яах дараа бол. Тэгэл нэг угсаа хийдийг юу найдлах шүү дээ. Нэг л юм айд шүү дээ. Нэг юм олон үзэж харч байгаа юм жаа сонирхолтой болчихлоо шүү дээ. Request авъя. За request хаана? Дента юм аа. Зураг өргөтэй л бол таныг авъя заа. Тий ерөнхийдөө бол ASMR төрлийн гэхүүдээ хоолны бизнес хийх гэж байгаа. Тэгээд даач манай аав найзтай мөнгө 100 сая төгрөг хулигтуулаа. Тэгээд тэрнээс болоод би Америкт ресторан хийчихсэн боломж нь алдагдсан байгаа. Гэхдээ боломж гарвал ресторанаа нэ. Боломж гарвал штэ. Ууланч нэг амар юутай л биш л дээ. Нэг $40,000 бол шинэ ресторан нээчих боломж байгаа. Гэхдээ одоогийн байдлаар эхлээд биеийн эмчилгээний зөв болоо гэж одоо би чинь нурууны суулттай хүн удаан зогсож чадахгүй. Тийм учраас эхлээд биеийн эмчилээд жоохон юм сайжруулад бас өөр зорилгод байгаа. Зөвхөн нэг бизнесээр дагнахгүй. Хамгийн ихэнд одоо килээ буцаад гүйц төгс сайжруулад тэгээд дараа нь real estate буюу тэ одоо хөрөнгийн бизнест хүчээ үзээ тэ real estate-ээр жоохон оролдоно. Тэгж байгаа л дараа юу байна да. Тэгээд хажуугаар нэг жоохон юу сонирхож байгаа, хувьцааны юм сонирхож байгаа. Одоогийн байдлаар зүгээр нэг $200-300 туршилтын маягаар зөв тоглож үзэж байгаа. Гэхдээ өөр данснуудаас юу бас хөрөнгө оруулалт хийсэн хэдэн доллар байгаа байх. Гэхдээ тэдрээс одоогийн байдлаар ашиг авч чадаагүй. Ямар ч нэг хувьцааныхаа яаж хувьцаа яддаг гэдгийг анханшныхаа мэдлгүүдийг яг жоохон яас. Би зангаа өөрчлөн гэдэг юу л болтой. Насаараа нэг зантай байна шүү дээ. Насаараа л нэг
гайгүй ч юм шиг хогийн ч юм шиг тиймэрхүү зантай байна шүү дээ. Биткойн сонирхолгүй. Биткойн яг бацтай яг хөрөнгөний бизнес юу биш. Биткойн бол бас тийм яг хит найдвартай биш байхгүй юу? Биткойн яг их мөнгө, их хэмжээний мөнгө дагуулдагцсан бас юу яахгүй. Биткойн бол найдваргүй. Одоогийн байдлаар бол. Тэгээ бас биткойныг яг манай юу зөвшөөрөг байгаа. Манай стейтэд зөвшөөрөг байгаа болохоор би биткойн хөдөлж авч чадахгүй. Уулнаас санал байгаа. Биткойн нь болохоор яг өдөр болгон амар эрсдэлтэй. Азтараад нэг өдөртөө нэг $2000 олох боломж өдр бол байж л байгаа. Гэхдээ биткойноор одоохондоо оролдохгүй. Тэгээд коммент бичдэг та нарыг бол амар санаад л байгаа шүү дээ. Facebook-ээр ч идэ чат өччихл байгаа ч. Хэрэгтэй үедээ те завтай үедээ хариу бичиж завгүй үедээ ягаал те. Биткойн IC Монгол биткойн дээр авсан аваа зарж байгаа марж байгаа л яаж л. Тэгтээ тэр чинь тэгэл юмаа мэддэг хүний л тоглох зүйл те. Тэгээ түүнээс бол би биткойноор одоогийн байдлаар оролдохгүй. Биткойн бас яг миний одоо Вашингтон мужид зөвшөөрөл байхгүй байхгүй биткойн авах. За жинчээ. Бат гэдэг нь юу вэ? Ямар шиг юм бэ те? Хараад л мэдэж магадгүй. Яг юу гэдэг тодорхой бичихгүй бол одоо энэ биткойны одоогийн яг одоогийн байгаа үнэлгээ энэ шүү дээ. Биткойны one share нь $9200 тий. Даа чи энийг аав гэхээр ямар утас бэ? Би юу лээ? S9 Plus юм байна. 10 аваагүй. Одоогийн байдлаар 10 авах шаардлага байхгүй л ялгаа гэх юм нэг хэсвэртэй ялгаа байхгүй тий. Камернууд энэ жил жоохоо их юмнууд авцсан болохоор одоогийн байдлаар 10 сонирхоогүй л би ингээд биткойн авах гэж үзсэн л дээ. Биткойн одоо сарын өмнө ороход та нар анзаарч байл. Одоо 9200 гэж байгаа бол сарын өмнө ороход энэ 4000 байсан. Тэгээд энэ биткойн даач манай стейтэд зөвшөөрлөг л дээ. За нэг жоохон хэдэн төгрөөр тоглолтыг юу байгаль биткойн шиг basic attention тоглоно. Мэднэ биткойныг мэднэ. Гэхдээ яг биткойныг бас яг гадуур ингээд бас их хэрэгэлдэг дэлгүүрээр байхгүй байхгүй. Яг зарим газар байдаг л та. Гэхдээ бас хит их түгээмэл биш. Одоогийн байдлаар биткойныг сайн судлаагүй гэж би биткойн дээр оролцож азаа үзэхгүй л дээ. Тэгж азаа үзээ димий авах гэж бодсон. Өөр бас нэг их хөргөтэй хүн биш те. Айзын майж шиг одоо хідэн тэрбум марн олдог гэсэн бол та хаамаа алах ш те. Нэг хідэн төгрөг олдно л дээ. Дөнгөж бас амьдралаа босгоо явж байгаа хүний хувьд бол тийм яхаа. Аз таарал сүжил нисэл буураад муу ашиггүй. Айзи сайн олдсон ш. Олох нь аргагүй ш. Та нар бодолтой Айзигийн сарын зүгээр онлайнер хийдэг ахлах менежер хийдэг ажлын зайлын $12,700 гэсэн ш. Сарын $12,700 гэсэн ш. $12,700. Тэ. Айзыг бол надтай зүйрлэшгүй шүү дээ. Тэр чинь яг Монголд байгаа миний бизнесийг манай гэр бүлийн бизнестэй харьцуулж үзэх юм бол дөхөн л дөө. Гэхдээ яг миний олдог хувь гэх юм бол Айзыгийн мөнгөний нэг
20 нөө 30% л олж байгаа бах сарда. 20%, 30% баг хүрхгүй жиж магадгүй. Тэгээ айз чинь тэгээ өчнөө олон бизнестэй тэр бизнесээс нэг цэвэр ашиг хэдэ болдгийг мэдэхгүй шүү дээ тий. Гэтэ зүгээр наад захын нэг ажлынхаа цалин та нар 12 за багаар бод 13,000 долларыг бодоод үзэхгүй юу. Тэгэхээр чи юу амар болж байгаа үстэй. Тэгээ одохгүй тий 20 тэрбум цуглуулж байгаа гэдэг чинь тэр чинь бараг 4 сая доллар хадгалах чинь гэсэн үг байхгүй. Тэр чинь бол их мөнгө шүү дээ. Broke Boys-ыг юу бас жоохон үздэг байсан мэс. Тэгээ сүүлийн үед нэг үзэхэ болсон хөө дээ. Тэгээ ер нь бол нэг үзэх заавалдахгүй. Өөрөө тэгээ нэг жоохон удаанаас нэг жоохон юм яа гэдэг чинь тэгээ юмнуудыг заавалдахгүй л биш. Тэгээ юм янзлаг програмаас авсан бол энэ Resolve гэдэг энэ нэг үнгөө юу гэдэг юм бэлээ шүү. Та нараас юм нэгч байгаа л энэ DaVinci Resolve 16 гэдэг үнгөө юм яадаг. Тэгээ Монголд бол яг манай нэг жижиг бизнесээ олдог орлого яг компанийн орлогыг ярмаагүй л энэ. Гэхдээ яг ойролцоогоор гэж бодох юм сарын орлого нэг 100 сая авдаг гэхүү дээ. Дуун тоглосон юм байлаа. Нэг дуун тоглосон юм харсан шүү дээ. Энэ public beta гэдэг та нар хэрвээ бас юм эхлэх гэж байгаа бол энийг оролдоод үзрээ айгүй дажгүй юм бэл. Avengers үзсэн, Avengers дажгүй байсан. Таалагдсан шүү дээ. Гэтэ сүүлд үтсэн. Тэгээ азар хүмүүс спойл хийгээгүй надад. Гэтэ би Монголоос гэр бүлээс ямар нэг сангуужилт юм уу хөрөнгө аваагүй удаж байна. 18 настайгаас би дааж гадаадаар явсан. Одоо л өөрөө л өөрийнхөө юм зохицуулаад явчих шүү дээ. Харин ч одоо жоохон амраа дөө. Унтж байгаа л гинт босч ирээл гинт хальц ирээл юу харсан чи giveaway гээл тэгэл гинт санаа мартцсан. Харсан чи 11 хоног болсон юм л шүү. 10 хоног гэсэн чи. Meg демэг тийм ээ нөө. Бүхэл 72 минут хийсэн ба шүү дээ. Тэг юм яриад хаар ингээд юм мэдэхгүй юм дөө цаг явж байгаа гэж. За одоо хальт гарч нэг тайм хэлчихэл тэгээ да. Азтан болсон хүмүүс тэгээд мөнгөө арх тамхинд битээ өрөөрэй дээ. Би одоо 50-аас гарч суудаж зовж шít те. Арх бол хэрэгэлт юм ээ. Арх тамхинд өрөөл тэгэл муухай штэ. Миний өгж байгаа гив нэг жоохон нэг стилийн нэг жоохон мөнгө тэгээд нэг хэрэггүй юмд яваад нэг хүний тархинд нөлөөлөд юу болчих юм бэлээ. Тиймэрхүү юмд явах юм бол дахиж гивэ дээр хийхгүй зүгээр л өвчтөе зовлонтой хүмүүст л юу байх та. Тамхи татаа удаж шít. Тамхинаас ч гарандаа тэгэл бодоол хань да. Request авсан шít. Ямар нэртэй юм бэ? Request би ирсэн бүх request-ийг авсан шít. Сони юм бэ? Залбаа ямар request явуулсан? Тамхи татгах зэрэгтэй. За арай. Азтантаа би 5 азтанд $20 өгж байгаа шүү дээ. Meg гэж мэдхгүй үзэг байх, meg гэж сонсоогүй байхыг бодвол үзэг байх. $20 өгж байгаа. Тэгээ доллар одоогийн байдлаар сүүлд харахад 2600 байсан гэдэг чинь бас яг та нэг хэдэн өдрийн бас хоол юм өглөө гоц тээ. Тэгж бодвол юу байж байгаа шүү дээ. Нэг хүнд $100 юу байж бас бөөнд нэгж байгаараас тээ. Тамхи татдаг юугаар нөх татдаг нь үнэл юм чи тий. Бодлоо татдаггүй гэж хэлдэг шүү дээ. Ямар ч арх бол уудаггүй. Тэрийг хэлээ. Тамхи бол татдаг. Яалч татдаг. Одоо тамхинаас гараад буцаад big G-т орчод байгаа ч одоо би ч одоо юу гарах. The Meg гэдэг spell home paste гэдэг. Homecoming. Spider-Man Homecoming.
Wave оролдож үзье. Тэгээд таалагдаагүй шүү дээ. Миний wave тэгээд мэдхгүй тэр wave таалагдаагүй шүү дээ. Та нар боддоо хүн утаа өвс ингээд өвс гинэ одоо өвс гэж ярих. Юу гэж ярих юм? Wave чинь болохоор одоо шингэн зүйл ингээд дуушруу оруулахаар амар муухай мэдвч төрөд байгаа байхгүй. Wave надад таалагдаагүй шүү дээ. Wave би нэг хотлож аваад тэгээд нэг ганц хоёр удаа ашиглаа. Тэгэл нэг тоосноо дарагдаад үлдсэн дээр хий. Тэр нөө үнтэй вейпер гоё цагирга идэр гаргаж хийвэл аж юм бэл. Homecoming шин кино. Spider-Man нэг хизээ гарсан кино. Spider-Man. Чи өмнө гарч исэн юм шүү дээ. Сайн уу? Тэгээ сүүлд нэг Монгол танк авсан. Монгол танк зовхгүй тэгээ нүүрэн дээр бүр ингээ батгай нэрээ амар гаргаж байна. Тэгээ би одоо нэг хануу мануу шиг нүүрээ амар арчилдаггүй болохоор бас тэгээд юм гарахын чилэхгүй те. Одоо хануу мануу шиг гэсэн бол одоо цэмбэг илж байна. Амар цэмбэг л арьс марьс тавьж байгаа л гэ те. За та нарт ярьж хоорондоо ани юм юу болчихно хараад. Oh. China happiness with China. Хятадас үж байгаа юм аа. Nice. Яна надад хүүхдэд том юм яа харлаа. За ихсээд энэ аниме үзт юм уу дөө. Одоо нэгт нойрс хэрэгц дуусаа. Монголоор орчуулж байгаа. Арай тагдж юмжиг байгаа би тэ. Ингэсэж аниме үзээ да. Хүүхдэд яа том юм харалдаг шиг. Надад өөр асах юмнууд байл асуучихгүй. Би одоо яг 8 минутын дараа болъё да. Хинта биш. Та нар донд хинтай үзээгүй байх юм бол би нэр аймаа орлоо. One Punch Man үзэж байгаа. За чад хариу бичсэн шүү. Манай найз хүн бичлэгт орохгүй гэсэн намайг 10,000 subscribe-тай болох юм бол орж магадгүй гэсэн. Тэг үнд ороод байгаа шүү дээ. Тэгээ царийг хармаар байвал Facebook руу ороод юуг харчихгаа юу. Psychopath юу үзээгүй шүү. Би хальт үзэж байгаа. Дээснийг нь үзэж байгаа хэрэгцээ. Тэгээ сүүл тэрийг гүйцэж үзнэ. Тэгээ би Game of Thrones нэг шанг нь үзээг байгаа. Би миний үзсэн цуврал гэх юм бол Lucifer, Teen Wolf тэгээд өөр ямар үлээ. За энэ дээр нэг хитэн цуврал үзсэн. Яг гадаад цувралуудаас нэг хитэн цуврал үзсэн. Тэгээ одоо болохоор Ори дээр нэг Турк нэг олон ангид инээдмийн кино үзэж байгаа. Өчигдөр үзээд шинжэнгөө үзээд бүр шин унтаагаа. Одоо энийг лайвад дуусчаад буцааж үзэндээ. Та нар нөө Lucifer гэдэг кино үзээрэй. За Lucifer Morningstar, Teen Wolf гэдэг бас айгүй дайггүй кино байгаа. Энэ Lucifer энэ айгүй стажуу санагдчих надад. Origins гэдэг нөгөө 3 цус орогчтой юу?
Анхны цус орогч нэг голынхын дүүн болохоор эрэгтэй дүүн хүн чоны ирлээ зөө. Тэр мөн үү? Буруу бодог бол. Миний үздэг чинь тэр хаа бас Origins гэх. Хэрвээ тэр бол тэрийг бол үзэж байгаа. Гэтэ дундаас нь төр завсарлцсан. Тэр Origins үзэж байгаа. Тэгээ одоо нөгөө нэг ихний эдэн англи дээр нэг тосгон болооцтой байдаг тий. Дэмэг ямар кино вэ? Тиймэрхүү нэг жоохон зураглал муутай юм үздэггүй ба. Би season 1-ийн хитэн анги дээр явж байгаа төр орхицсан. Тэгээ өөр нөгөө нэг аним үзээд орхицсан. Тэгээ нэг үзэж байгаад орчихороо жоо сонирхолтой болчихсон. Нэг тэр нь жоохон онцгой. Та нарын Artcare гэдэг энэ сувгийн бичлэгүүдийг үзсэн үү? Энэ Artcare гэдэг энэ сувгийг үзээрэй заа. Very special. Let's get it. Манай найз ах юм байгаа. Айгуу гоё. 19 засраад. Supernatural гоё юм байлээ. Гэтэ тэгэл цус орогч зомбитой кино тэгээд бүр хог дингэрэл ах юм дөө. Энийг харахаар л энэ сувгийг л үзэхээр Монгол очроо санагдаад байна. Дархандаа нэг юм хийчихэл яа да. Artcare гэдэг энэ хост ах нь манай юу ах. Манай найз ах ахгүй багасаа тассан. Багасаа тоглолцсон. Тэгээ сүүлд нэг жоо онцгой байд дээр яаснаас уулзаагүй гэж. Нариг ах. Та нарын нариг ах Дархны хүмүүнлэгийн их сургуулийн англи хэлний багшаар ажиллаж агаад тэр жилдээ шилдэг багш болоод машинаар шагнуулж байсан. Монгол зомбитэй кино байдаг штэ. Та нар Нарагийн зомбитэй киног мэдэхгүй л байна да. Захирмаа гэд амар кино байгаа да. Захирмаа трейлерыг үзгээ та нар. Тэр нэр Монголын нэр бүр дэвшилтэд технологи төхөө. Монгол зомбитэй кино байгаа. Бүр роботтой гэ та нар төсөөлзөө. Захирмаа хаана нэ? Захирмаа гэдэг хаа. Захирмаа кино. Монгол зомбитэй кино байгаа шүү. Захирмаа гэдэг кино олж үзээрэй зэ. Манай трейлер нүүц. Нарагийн тоглосон амар зомбитэй кино байгаа зэ. Энийг та нар үз. Мөнгө өнөртөд үгүй гэдгийг ухаарахгүй л байна. Ганц нэг төөгөө үздэг. Төөгөө надад зөв яг үннийг шууд үннээр нь амар хуц санагддээ шүү. Зомбитой өгүүлэг байгаа ч зомбитой өгүүлэг бүр 2-3-аараа байгаа. Аль би чад батлаад үзүүлээ заяа. Аав дээр ороо зомбитой өгүүлээ сонсороо заяа. Бүр 2 жоо төстөөцсөн жоо үйл явдал нь төстөөцсөн юу байгаа. Зомбитой өгүүлэг байгаа. Бүр хүн чонтооч өгүүлэг байгаа Монголын. За энэ чөтгөрийн үүргэгч гэдэг энэ зомбитой. Нөгөөх нь цус орогчтой өгүүлэг байна. Амьд үлдэгцэд гэдэг энэ дээр байна. Зомбитой өгүүлэгч байгаа. Киноч байгаа. Энийг үтчихэлтэй. Энийг үтчихэлтэй. Аудигийн бүх бичгийг үзсэн. Шинэ бичгийг хүлээгээ сууж байна да. Одоо энэ шинээр нэг гоё юм орхиж байгаа юм байна. Энийг нь хүлээж агаад үзэн дээ.
Одоогийн байдлаар 40 минутын дараа цацагдах юм байна да. Намайг нэг жоохон юм үзээ сууж идэл гаргал юм байна. Захирмаа ёо. За одоо үзээд нүдэндээ хараасаа да тэгээд өөрөө л мэдтээ. Захирмаа хараа гэж. Захирмаагийн трейдинг та нар харааш. Байцыг. Янз. За энэ дээр зүгээр өөрөө трейлер юм үзээ өөрөө тийм стрим хийх. Манай наараа ч бүр амар зодооч даална. Өнөөдөр хүн төрлөختөн сөнөх аюулт хүрээд байна. Би чамд зогсоо. За чи одоо 2009 оны кино байна. За тэгээд трейлер нээсэн одоо өөрөө дараа үзэхгүй дөө. Надад бити харамсараа тэгээд намайг үзгсэн гэдэг. MB үзээгүй. Хаас 2009 оны кино байна оо. MB саяны The Strange ямар кино байлаа. The Strange. To watch that. Энээр Strange аим зэрлэг кино шүү те. The Strange гэдэг чинь цуврал кино шүү дээ тий. Энэ нэр амар гоё цуврал байсан шүү. Шимэгчтэй тэгсэн мөртөө зомбит цус орогч юм шиг. Бас ойлгомжгүй. Би үзээд димээ гэж харуулсан тэгээд өөрөөсөө л мэдтээ. Үзээд димэгийг санаасан ш. The Strange-ийг бодвол байнгаас үтсэн биз дээ. Байнга цэг нэтээс одоо байнга юу болсон бэ? Байнга цэг колцсон юм лөө. Чад юм болтгоо болцсон юм ааш. Зомби цаашаа. Аяллаа влог хийндэ. Намгийн нэг ингэнэ. Maybe I should watch it. Universe дээр гарсан юм. Читгэвийн өргөж гарахгүй байна. Хизээд нэг цаг тавих байлгүй дээ. Магадгүй. Universe-наас ицсэн юм. Одоо Univision эдэн яадаг чи намайг Монголд хадлаа Univision гэж барыг байдгүй байсан гэхэд.
Мэдгүй наа чи хизээ сонсож байгаагүй дуу гэх юм уу? Юу юм? Дуул юм шиг байна те. Хизээ сонсож байгаагүй юм байна. Тэр нэг хиний биш тэгэлөө. Тока вафи нэг part 2 дээр хүмүүс нэг амар бага амар комент хийдсэн. Тэр бичлэгүүд нь бол энэ байгаа шүү дээ. Part 2 нь. Энэ цаг гар ингээ бичлэгэн дээр байж. Викинг бол угаасаа бүр галзуу. Викинг бол нэрээ ёо цус өөрөөсөөс амар кино шүү дээ. Рагнар өгтгөн жоохон харамсалтай. Гэтэ Рагнарыг гүхүүлсэн ч баг зөв юм шиг л. Викинг бол нэрээ галзуу галзуу. Дараагийн сизон хүлээж ин да тий. Тока вэ. Юу залуу. Тэгээд part 2 нь. Тэштэй. Би бичлэгийн бол хийгээгүй биш яасаах. Энэ сүүлдээ жоохон амар намын талын юм байгаад амар тэрнээс муу одоо бид энэ балаа амиг шээлээ. Хүн чинь тэр айгаад юм нэрсэ та. Black team ч одоо өчнөөж сонссон. Рагнарыг өгүүлж амар sounds. The Walking Dead би мэдхээ үед мэдэн гэхдээ би үзэж байгаагүй. Найзхантайгаа үзэхэд хамт эхлүүлсэн болоо штэ. Манай найзхан төрүүлж үзээ тэгээ тэрнээс хойш дургу өрөөд би ангиудыг үзэхэд болцсон. Хальт бол үзэж эхэлж ийсэн. Тэгээ үзэхэд болцсон. Та нар юу гэж бодож Тока вап юм бичлэг дээр яасан гэж. Хөлгөө дахир нэг тэр бол сүйд тэгэл өөрхий тархиа угаалгаал гэх. Тока вапын талаар та нар өөрсдөө юу гэж бодож тэрийг яа бичлээ те. Миний хувьд бол наа. Миний хувьд жоохон юу санагдсан. Ийм л санагдсан. Өөрсдөө ойлгочихгүй те. 13 үзэж байгаа тань зүгээр хэлчихье. Тэн дээр яагаад байх юм байхгүй. Би та нарыг тэгээ зүгээр part 2-ыг хийхгүй гэдэг юм. Тэгээд өөрсдийгоороо тэгээд бичлэгээ дүгнэ гэж орхисон шүү дээ. Бичлэгийг нь бол хийсэн тэгтээ зүгээр цацаад юм байл гэж яасан байхгүй. Тэгээд тэрийг жоохон буруу тайлбарсан юм. Хилээл шүү дээ. Жоохон намын юмтай нэг худлаа нэг вайрл болох гэж л ятсан бичлэг юм болоо гэж бодоод яас тэгээд хүмүүсийг зөвөр сонс дуртай үгүүдийн л хэлсэн юм шиг санагдсан шүү дээ. Таантай айзгийн имжлэг үзэхгүй дөө. Айзгийн ярьж байгаа миний ярьж байгаа юм яг адилхансан. Гэхдээ би яг айзын шиг ярьсан бол намайг хүмүүс хүлээж авахгүй. Тэгээд айзын ярьж байгаа болохоор тэрийг айзын хүмүүс хүлээж авч байгаа гэдэг. Одоо нэг хин мэдэгдэхгүй нэг гачаа юм гарч ирэнгүүт амар юм яриад хар намайг хийж хүлээж авахгүй шүү дээ, тэ. Тэнд нэг айж ирсэн юм байхгүй зүгээр худ санагдал болсон гэхүү те. Жогоо нэг намаа явуулахтай ч юм шиг тиймэрхүү юм санагдаа. Тэгээ болцсон. Тэгээ зур цацааг өгөх. Тэгвэл өөрийгөө өштэй танилцуулаад гарч байгаа юм. Тэ ерөнхийдөө тэгж болно. Тэгээд өөртөө хувь хувьдаа л өгөхгүй. Аль нь зөв аль нь буруу гэдэг нь одоо би хэлээ яах вэ те. Хүн хүний үзэл бодлоо өөр штэ. Та нар миний хэлснээр амьдрахгүй би та нарын хэлснээр амьдрахгүй л адилхан байхгүй. Миний зүгээр хамгийн үзэх дуртай гэх юм бол та нар энэ тэмдгийг харж байна. Энийг хэрвээ юу үздэг бол энэ ойлгондоо тэгээд миний их бичлэг дээр байгаа. Энэ залуу л үздэг дээ. Анх YouTube дээр гарч ирэхээс нь хойш үзсэн тэгэл одоо хүрт үзэж байна да. Тэгээд хамгийн дуртай тэр та нар өвс хоргоо гэж бодож байна. Weed. Тайлбарлаа энэ видний нэг бичлэг байна. Тэрийг та нар үзээ тэгээд хамтдаа энэ бичлэгийг хийгээ тэгээд видний талаар жоохоо яриад тэгээ болъё. Гэхдээ та нар бодоод үзээрэй за.
Монгол бас 3 сая хүн амтай заяа. Тэрнийх нь 3 сая хүн амын 100 мянга гарна гадаад орнуудаар амьдарч байгаа. Тэгээд тэр хүн ам архиа зөв тааруулаад дууж чадахгүй хүмүүс энэ weed гэдэг юмыг ашиглаж чадахгүй байхгүй юу? Eat it, drink it, or even vape it. Бид лил помог талаар хэлээ үсттэй. Юмаа ингээ бодож чадахгүй мартанхаа болоод юу ярих гээд байгаа ойлгохгүй. Яг weed-ийн сөрөг тал нь яг тийм байхгүй. Их хэтрүүлж There have ирээд. been a ton of recent studies that show it has medical benefits. But are there any long-term negative effects of smoking weed? Inhale it, you begin to feel going. The feeling of by cannabis, long-term effect published before the huge drop show any suggest their brains. You might miss little things in which you difficulties, decreased appetite, cravings, restlessness within the first week of quitting. Би бол лайв хийдэж штт. Ой. Тэгээд хүмүүс зүгээр орж ирдгүү л болохоос ш. Weed бол дими, weed бол зүгээр Монголыг weed-ийг зөвшөөрчих юм бол Монгол зүгээр хар тамхиг зүгээр дамжиж явах зүгээр юу л улс болон заяа. Weed За би видний талаа дараа бүр өөр нэг юу яа. Дараа нэг бүр бичлэгтэй юм яа. Видний талаар би бүр дараа өөр нэг юм бичлэг бэлдэж байгаад оруулж үзье та. Тэгээд хүмүүс ойлголт хэрэг ойлгохгүй бол тэгээд хэрлээ тэ. Dependent on Гэтэ видний сөрөг тал гэх юм бол зүгээр та нарын хамгийн их ойрон жишээ зүгээр лил помогоос би зүгээр бичлэгийнхаа дундуур халт хэлсэн. Тэгээд дэмждэг хүмүүсээс юу басан тэгээд би бас жоохон юу басан. Монголын төлөвөөс хар тамхи гэдэг юм буруу юм байгаа юм да. Дараа л видний талаараа. Яг види талаар хамгийн сөрөг нэг хэдхэн жишээ гэх юм бол юм бодож чадхаа болно. Ой санамжаа алдаж эхлэн хоолны дуршилгүй болно. Тэгээд одоо хоол идэх хүсэлгүй болно. Тэгээ донтдгуучсан ягаад чинь цаанаасаа байн хэрэглээд идэм билээ. Донтуулдгүй гэдэг ч гэсэн хүмүүс ягаад донтуулдгүй юмаа тэгээ байн хэрэглээд идэм те. Тэр нь тэгэхээр донтуулдаг бага хэмжээний байгаль байхгүй. Тэгээ тэр дунд чинь бас сайн вид гэж яг байгалиасаа гаргаж ирж байгаа вид гэж байна. Хүмүүсийн бас нэг лаборатори аргаар гаргасан вид гэж байна те. Үүнийх нь өөр флакаг мэднэ. Флакагийн сөрөг тал гэж 8 шиг юм байгаа. Би мэднэ. Флакаг мэднэ. Би флакагийн нэг бүчин юуг үтсэн. Та нарт зомби драг the флакаг гэдэг. Эерэг тал нь олон өвчнөгийг л хангах юм да. Гэхдээ эмчийн бичлэгтэй тэрийгээ тэгээ тааруулж хэрэгж чадахгүй гэдэг чинь бас их хүнд даваа байхгүй юу. Гэхдээ видеог бол зүгээр л хэрэглээд хэрэггүй л гэж хэллээ. Одоо тэр ice гэдэг бас нэг хар тамхи шүү дээ. Тэр ice-ийг чинь хүмүүс зөв гэрийнхаа нөхцөлд хийх боломжтой байхгүй юу. Эмийн сангаас хэдий эмний юу аваад тэрийг хооронд нь холж утгаад жижигхэн нэг хими юм явал ice гэдэг хар тамхиг гэртээ хийх боломжтой. Тэгээд хямдхан нөлөө нурт. Та нар зүгээр ийм хар тамхи видний талаар юм яах гэдэг бол юу ягаараа. Өөрөөсөө YouTube-с бичлэгүүдийн үзээ цэрэг талууд нь яагаад үзээрэй заа. Амар ямар ч хэрэгцээг үзвэл. Манайхан гадаад ном тэрэл тийм дөө. Тэр ганц удаа гэсэн бодлооц авч хаях хэрэгтэй. Би зэн туршиж үзье гэж бодож байсан. Гэхдээ би зүгээр дараа нь тэр бичлэг үзчихэд нэг удаа оролцсоо дараа дахин тат хүсэл төрнө гэдгээ ойлгоод тэгээд би тэрийг орхисон байхгүй ямар ч тийм вид түүнээс би одоо хэрэгэлсэн бол би ингээ яриа сууж авахгүй та нарт ингээ зааж авахгүй би одоо ингээд
ийм компьютер хөдлөж авах надад боломж байхгүй ч байсан юм билээ те. Хүссэн юм авах надад боломжгүй би бүр тэр вид гэдэг зүйл тархиа мэдүүлсэн явж явах ч байсан юм билээ те. Нэг ч удаа оролдож үзсэн бодлоосоо зүгээр л аваад хаях хэрэгтэй. Тий би тэгээд гадаад дээд монголчуудаа нийлдэг байхгүй юу? Яг л нийлэхээр аригтлт гэдэг юм байнга байдаг учраас. Тэгээ би ер нь бол Америкт би найзлууд баг байдгүй шүү дээ. Миний найз хэм бол ийм л шүү дээ тий. Та хамгийн сайн найз хэм бол манай найз хэм байна тий. Уулздаг хэд ах ихчтэр байна. Найзлын найзууд гэх юм бол одоо манай ээж чиг настай ихч байна. Манай ээжийн үе ихчтэй би найздаг. Би тийм өөрөөс ахмад хүмүүстэй найздаг болохоор бас үеийнхаасаа илүү юутай юм болоо. Амьдралын туршлагатай юм болоо гэж ойлгохдаг шүү дээ өөрийгөө. Тэр хар тайм хэрэгтэй талаар ганц удаач бодоод хэрэггүй. Тэрийг зүгээр хэлээ. Түүнээс би та нарт амьдралын шин заахгүй. Амьдралаа сөнөх юмсаа татгалзах хэрэгтэй. Тиймэрхүү юм бол маш тийм ээ. За энэ ч Азтангаа ямар шиг юмнууд тодорхойлчлаа. Азтан болсон хүмүүс хэрвээ энэ лайвыг үзэж явах юм бол би юу яаж магадгүй шүү. Америкаас нэг $20 шилжүүлж магадгүй эсвэл Монголоос аав ээжтэй ярьж байгаад Монголд ч данс руу нээж магадгүй шүү. Америкээс шилжүүлэхээр 5 өнөөр шилжүүлэхээр шимтгэл гэдэг мөнгө чинь ядаргаад шүү дээ. Нэг удаа шилжүүлэхдээ $5 гэх чинь би $20 шилжүүлэхийн тулд юу болоо дандаа $30 хэлэх надад алдахтай тий. $100 шангил гиви өгч байгаа $150 алдаад авах чинь тий. За одоо Азтангаа тодруулъя. Азтан тодорсон. Одоо дахиж Азтан тодруулахгүй шүү дээ. Та нар намайг тэгээд үзээд бичлэгүүдээр сурчлагаа гараад тэр сурчлагыг нь гоё бүтэн үзээд дэмжиж явах юм бол YouTube-ээс мөнгө орж ирэх тоолно те. Та нарт 7 хоног болгон гиви өгсөн ч яах вэ те. Чи та нар үзээд та нар дэмжиж үзээд те. Та нараас орж ирж байгаа мөнгө болохоор те та нарт угсаа зориулсан зорилготой юм чинь те. Гэтэ би одоо эдитер хийх хүн одоо цалинжуулаад авах юм бол тэрийг YouTube-ээс олж байгаа мөнгөөрөө салинжуулах шаардлагатай болно. Тэрийг бас та нар ойлгож байгаа ч гэдэг. Микрофоныг яг биш амар балаа. Сурчлага. Тэгэл удахгүй шүү дээ чаавс. Минийх дээр бол тэгээ амар их юм гарахгүй бах уу. Тэгээ сурталчилгаа гардаг юмнууд чи юутай л холбоотой байж. Тэгээ минийх дээр баг 30 секундээс сурталчилгаа гарахгүй бах уу. 5 секунд, 10 секундын сурталчилгаанууд гардаг. Та нар гэхдээ юу л гэж бодооч те. 30 секунд босдоход өөр хүнд буян болж ийн гэж бодох хэрэгтэй л те. Би энэ мөнгөийг чи одоо тэр 116-ыг төөгөн мөнгө шиг тий бүр мөнгөний төлөө улаараад өөрийнхөө төлөө бичлэг хийгээгүй. Би тэгж хийсэн бол би бүр өдөрт бараг 10 бичлэг хийдэгхөө. Би бүр Facebook эдрээ бүр балааг нь авч байгаа. Бүр зураг хөрөг мөрөг би бүр балааг нь авч байгаа. Хэрвээ мөнгөний төлөө ажилласан бол тий. Энд чинь би зөв чөлөө цагаараа өөрийнхөө сонирхлын дагуу хийж байгаа болохоос. Тэгээ мөнгө нь олдох юм бол тий мөнгө нь олдох юм бол би сайн үйлсэл яваа гэж байгаа байхгүй. За тэгээд энэ бүр амар урт яач. Тэг болидхоо. Азтангаа тодруулсан шүү. 5 хүнээ тодруулсан. Болдоотор жаргал сайхан гэж байгаагүй шүү уучлаарай. Готрог үзэл байхгүй дээ. Ерөнхийдөө тэгэл болох юм болдгоор л болог гэж явж идэв шүү дээ. Тэгээд болох л байлгүй дээ гэж явж идэв шүү дээ. Болохгүй бол одоо тэр л эцтэй. Миний л юу байцтэй тий. Азгүй л эцтэй. Миний чадваргүй миний байгаа байдал тэр юм бэл гэдэг. Болж өгөхгүй байгаа л арчаагүй байдал юм юм уу? $104 минут юу гэсэн үг би. Би ямар геймплей хийгээд байгаа шүү дээ тий. За ингэсгээ болид бай тий.
SSLB юу гэсэн үг юм? Лээ гэмплээ. Би өчигдөр хак ашиглаж байгаад юу бас. Яг стримийнхаа яг хаалгуулц. Одоо дахиад шинэ мэйл хийж байгаа л тоглоно да. Бүр хүмүүс өөдөөс хак ашиглаад тахаар өөдөөс хак ашиглаж санагдав. Ямар boys гээд байдаг вэ? Reaction хийсэн биш мандат байна. Наа ч 4 өнгөрч байгаа. 4 өнгөрөөгөө одоо бүр 5 10 болцсон байна. Мол boys яс шинэ юм дээр нь reaction хийсэн юм. За лаарэ. За тэгээ тэрийг ч боли. Боли гэсээр 100 минут хийсэн юм шүү дээ. Га зазтан шалруулах гэж байсан юм шээ. Байхгүй л энэ да тийм. Гайхлаа шүү дээ. Молбой зэ доор нь толгой эргүүлээд. Окей. Broke boys тэр хүний reaction хийдэг хүний бичлэгэн дээр одоо би reaction хийж явах тий. Ас мондаг хордон исэн биш үү? Та зөвөр стрим тоглодог бол нэг эснийг prime hack. Тэгээ би яг үннийг хэлээд тоглоомд би мөнгө өрье гэж боддгоо байхгүй ялангуяа CS-com иймэрхүү юм дээр зүгээр тоглож байгаа л бол тэгээд тоглоом тоглож байгаа. Тэгээд хакт болоод тэр дасгаас өөр яхад тий. Prime account би тоглоом моглон одоо тий скин хүмүүс ч амар их мөнгө зарцуулж хөдлөж авд юм байлаа шүү дээ тий. Тоглоомд мөнгө өрье гэж би энэ боддог шүү дээ. Надад тэрэнд мөнгө өрье надад ашиг байхгүй учраас тэр зүйл надад мөнгө өрөх шаардлага байхгүй юм бол гэж боддог шүү дээ. Тэний бала easy frag тэний бала хакийг ашигласан чинь шууд бандуулчихсан. Энэ бала хакийг энэ ихтэй суу хак лээ. Тэгээ 7 хоногт нэг одоо та нарт хэдэн цаг үед лайв хийгээд ингээд яриул зүгээрээ. Гэтэ надад бас шүн байл. Надад бас хэцүү шүү дээ. Өдрөд яг тэр өдөртөө би хийж чадахгүй ч юм билээ. Тэрийгэд орчих юм бол тэгээ бөөнөрөө ингээд юм яриад хоб базаа те. Нөгөө хүүхнүүд чи хоб базаа суугаад иж болно шүү дээ. Бэтэн дараа нэгээс тиймэрхүү хэрэггүй зүйлс юм. Чи одоо тэр CS:GO тоглоод тэр скинийг аваад чамд ямар ашигтай юм. Хотлоо нэг харагдахаас дим штэ. Ямар ширэг байхгүй. Тэрний хооронд чи зүгээр гөөрт хэрэгтэй хоолоо аваад идэл. Тийм балаа мөнгөөр яа. Майн юу? Minecraft. Би Minecraft тоглож байгаа гэж. Өдөр 1 цаг аваар гэдэг чинь Америкт хэдэн цаг байдаг гэсэн үг. Өдөрт 1 цаг гэдэг чинь Америкт 15 цагийн зөрүүтэй. Би орой 9 10 гэхээр зүг. Тэгэл та нар хонхон дээр дарчихгүй. Би тэгээ нэг өдөр нь санаандгүй байдал лайв. Тэгээ шүн чих юм дэ өдөр чих юм дэ тэ. Хамаагүй шүү дээ. Mobile Legends тоглодог шүү. Би нэрээр та нарыг нэг гоё тоглоом татаад өмнө reaction live хийж байгаад яасан Arena of Valor гэдэг тоглоом байгаа. Тэрийг тат Mobile Legends чинь гоё заяа. Тэрийг татах юм бол бөөнөр хамт тоглож болно ш нэрэ.
Орой 22 цаг гэдэг чи юу гэсэн юм уу? Монголд орой 22 цаг. 22 цаг би одоо өглөө ямар 6 7 цаг гэж басаад лайв хэлдэг шүү дээ. Хэцүү шүү дээ. Та нар энэ тоглоомыг татчихвал бөөнөр хамт тоглож болно шүү дээ. Mobile Legend-тэй ч адилхан. Утасны PUBG-ний жоохон тоглож байгаа. Тэгээ PUBG тоглохоо болцсон. Өөдцсэн. Өөдөртөө санагдаа өөдцсэн. Тэгээ. Та нар тэгэл юу ачих гоё те. Тэгээд угаасаа намайг нэг ихгүй үзэх ш монголчууд дээр орой байна өдрөө нэг хамаахгүй л гээд. Орж иж үзэх хүндээ гэж үзээ. Тэгэл үзэхгүй нэг нь яагаад. Тэштэй. Ariana of Valor. За жаар хараат. За би коммент энэ тоглоомыг та нар яагаад татаад тоглоо сонирхоод үзээрэй. Тэгээд хамт тогломоор байвал Facebook руу юм уу, Instagram руу мессеж хийхгүй юу. Тэгээд би тэгэл хараад хариу бичтээ шүү дээ. Бос дадсан болсон нөгөө нэг уугнаа ингээд дуугнаа л хэм билээ. Тэр хүмүүс над руу Facebook-оор холбогдорой. Миний хөлийн өрөө бүр тасархаа. Чи харчод дурлцсан лээ. Би ч гэсэн төгс хөлийн өрөөтэй юм шүү дээ. Лайла та нар харчод надад дурлцсан гаа. Би бол өөрийгөө хамгийн гоё хөлийн уруутай гэж боддог. Хамаагүй тэгэл та нар тэгж байгаа л нэг лайв гэл өдрөө болго хийсэндээ ч яах те надаас явна алдах гарах ш. Та нар үзлээгээ та нараас мөнгө гарах цаг хугацаа л яах вэ. Тэг та нарт сонирхолтой байна гэх юм уу тэг лайв хийжсэндээ ч яах. Болохгүй бол Instagram-аар лайв хийхгүй. Instagram-аар надад нэг сөөхөн үздэг болохоор Instagram-аар дагчих бол Instagram дээр лайв хийж болно шүү дээ. Тэгэх юм бол өдөртөө нэг багаар хийгээд ч болох л гэлээ. Facebook дээр лайв хийхээр жоохон онцгүй байт юм аа. Энэ баг хийж байгаагүй дээ. Миний хөлнөөс үнэртэй бас л үнэрт нааш. Аргах юм ерөөсөө байхгүй. Чи англиун гоё цэцэгсийн үнэрт л нүд чи аргана гэхээс муухай үнэрт аргахгүй. Ихийн сүүний үнэрш гоё үнэртэйгээ бодтоо. Далайн хоол нэрээ хоолны бичлэг дээр далайн хоол сонирх нэг санал болгож байгаа хүмүүс хэлэхэд далайн хоол би иддэггүй байгаа шүү. Идэж чаддаггүй би шууд ойгдөг. Шууд бөөлчих гээд байдаг. Тийм болохоор далайн хоолны хоол ерөөсөө санал болгоод димий. Тэ чи зүгээр английн цэцэгсийн үнэрт л аргана те. Ямар ч аргах нь аргана. Ой, дараагийн хоолны бичлэгээр Мексикийн ямар хоол туршуулмаар байна? Тэрийг нэрээ газ ярилцаа тэгээ болий. Тэхөө. Burrito хөө. Burrito. Burrito яаж хэлдэг лээ? Burrito гэнэ солид. Burrito. Burrito яаж вэ? Үзэж байгаа 8 хүмүүс юу гэж бодож байна? Энэ бол амархан шүү дээ. Бас хурдан. Гэтэ яг бас Мексикод бол Мексик хол гэж хэлдэг юм байлээ. Хосар жамаа ёо. Хосар жамаач яах вэ?
тий. Шавж мэж та нар далайн хол загас иддгүү хүнийг шавж идэх юм. Би ч ер нь л амар шижигч хүн шүү дээ. Бүр амар шижигч шүү дээ. Тиймэрхүү шавж мэж рүү би амьдралдаа эзэж ойртохгүй угаасаа. Асарч ямаа явах те тэгэл өөр мөрөөрөө л байгаа юм шүү дээ. Тэгээ хүн монголчууд хиндэж гайвуулаагүй зүгээр л байгаа. Зүгээр л байгаа үнийг тэгэл монголчууд л нэг цаанаас нь ад үзээд байдаг болохоос байгаагаар л янтаа шүү дээ. Америкт ирэх юм бол ажил төрөл олол өглөө хэлгүй те би бол. Тийм. Нэг тийм муу боддгоо шүү дээ. Тэрхидний жоохон үе жоохон юмтай юм шиг байдаг гэсэн тэгээд өөргөө байгаагаар л тэрийг нь зүгээр миний хэлдгээр та хүмүүс үзэж байгаа хүмүүс нь хитрхи өөгшүүлээд тэгээд тэрэндээ л яагаад гэдэг юм болоо гэж бодоод байдсан шүү дээ. Тэрэндээ л жоохон заримдаа буруутах гэдэг юм болоо гэж боддог шүү дээ. Дараагийн олон дээр гоё бурито хийдөө. Гэжээс хүүхдтэй хахта голоо идчихлээсэн л дээ. Гэхдээ одоо л чадахгүй бахаа. Тэгээ намайг үздэг хүмүүсээ байл тэгээ досроо хөрхөд Азиудад шаардлага байхгүй зөв мөрөөрөө байгаа нэг та нар үзэх байхад болох байхгүй юу. Зүгээр л мөрөөрөө байгаа нэг зүгээр л орчих хэрэгтэй. Юугаа ингэ явж байна ерөөс манайд хамаагүй байхгүй юу. Хинт ч гайвалаг амт ш чаас. За лайв ингэ дуусгая. Тэгээд дараа тэгээд лайв хийх бол та нар ороод ирэхгүй тэгээд дахиад хоб бааз тий. Тэр өөрхий готлын лангуудаа болоог бах уу? Тэр зөв хүний юм дээр л ажиллаж байгаа. Тэр нэг Facebook-оор ч нэг хог дэгэрээ тиймнүүд байгаад байгаа. Тэдний лангуун дээр зөв осорж ямаа нэг лайвыг их хүмүүс үздэг болохоор их хүн түгээхийн зурд маркетинг хийж байгаа. Түүнээс нэг сүртэ осорж байгаа юм яагаад байгаа юм байхгүй хаа. За энэ лайв хадгалах гэдэг тий. За баяртай залуусаа тэгээд дараа уулзцгаая.